Бидний үе бол ингээл шинэ жилийг мандаринаас сольдог байхгүй. Бидний дээд талын үе ч гэсэндээ манай аав ээжийн үе бол ерөнхийдөө мандарины үнэр гээл шинэ жилийг тэгээд төсөөлдөг штэ. Таны үе тэрнээс бүр урагшаа боорцогны үнэр болчхоод штэ бараг. Бэлгэн дотор боорцог байна гэхээр тийм. Ялангуяа дотор байрны хүүхдэд бол тэр чинь боорцог гэдэг чинь ёстой холдохгүй хавар юм байна. Тийм юм байна тий. Би ингэж бодохгүй. За одоо эмээ ч юм уу ээж ч юм уу хамт яваал ингээл яах л бах та махта гэсэн чи хүүхдээ авчир а маа энэ өгч өгчт юм лээ. Өөш тэг хүүхд чинь ингээд аваа явчих тэг аваа наа чи уйлахгүй зүгээр наа чи идэх юм тэнд наа чи уйлахгүй тэг аваа яв яв тэг. 2 нас гарантай 2 6 2 нас 6 сар. Бүр тийм жоох юм. Тийм. Тэгээд даачихсан. Ярьдаг. За тэр хүүхдийн тоглолт бол даруй хөгжсөнд байгаа шүү дээ. Тэр хүүхдийн тоглолт бол үнэхээр гоё байсан тий. Яг бидний хүсэж байгаа найруулагчийн хүсэж байгаа хөдөлгөөнийг яг хийгээд байгаа байхгүй тийм. Тэр хүүхдүүд манайх группээрээ дурлсан. Би надаас бусад бүгд яг кино уран бүтээлийн л яг хүмүүс байгаа даа шүү дээ. Тэгээ би бас кинонд явж үзсэн шүү. Тэгээ яг нөгөө зургийн даргаар яваач гэх тэгэхээр нь зургийн дарга гэхээр нь л дарга болно гэж явцсан чи очиод өстой ахиж хэзээ ч хийхгүй гэж хотод ирсэн юм байна. Гоё сонсогддог юм байсан. Баян бор цаастай юм бэлэг харсан чинь би чамд хайртай кинон дээр. Ингээ задардаг шүү дээ бэлэг нь. Хаяа төрөө ах доороос нь жоохон задлаад тарах хэрэгтэй. Тийм гоё шүү, баярлалаа.